хөөцгөө. За, та бүхнийг өдрийн амгалан дахиад хэлтгээд. Манай Хэнтэй аймгийн Үлзит тасганы малчад манай энэ хөдөө аж ахуйн газар тариалан эрхэлдэг ийм хүмүүсийн төлөөлөлтөд уулзаад байгаа. За, Ганцрынгийн хуура манай дүү бол одоо Үлзиттөө төрж, Үлзиттөөсч Үлзитийнх 10 жилийн сургуулийг төгсөөд ингээ хөдөө аж ахуй энэ мал аж ахуйн үйлдвэрлэл дээр одоо ажиллаж байгаа. Их сайхан санаачлагтай олон зүйлийг шинээр одоо бүтээдэг, хийдэг ийм бүтээлч одоо сайхан залуу байгаамаа. Ингээ дүүд энэ өдрийн мэндийг хүргэе. Аа, баярлалаа. Тань ч гэсэн өдрийн мэндийг хүргэе. Хадлангийн ажил ямар хөө байдалтай байна? Аа, давгүй давгүй. Адаа боогоод л байна. Тэгээ энэ жил бороо ус их сайтай сайхан өснөг эхлэхтэй гоё. Энд одоо нэлээ эрх мэдэлтэй улсууд өвлжөө хавржаа автсан гэдэг ингээд хэлем татлаад бас надад хандаад би энэ холбогдох улсууд аймаг орон нутгаар аймгийн засаг дарга эдэр утад хэлээд ингээд асуудлуудыг тавьсан энэ асуудал шийдэгдсэн үү? Оо, шийдэгдсэн. Энэ газрыг тэр чигээр нь адлангийн айлын өвлжөө гэж өгчөөд байсан дээр цуслагдаад одоо харин ингээд бид нар бүгд энд хадаад сага уснуугаа авч байна. Тэгвэл бид нар оруулахгүй хадуулахгүй байсан. Тэгсэн чинь харин нэгэн цуслагдаад одоо тэгээ жоохон жоохон газар авцгаагаа тэрийг хадаад байцгаж байна. Хадлангийн овоо хэд хэдэн баригадууд гарцсан. Тэгээд ингээ би бас нэлээ явлаа. Ер нь техник тоног төөрөмж хөвч гисэн байгаа хучнаа тиймнүүдээ сайхан тордоо засаад сэлбэд ингээ сайхан ажиллаж байна. Манай хуура ер нь нэлээ сайн энэ засвар үйлчилгээ шинэ юм бүтээхтэйэр нь сайхан сайхан юмнууд хийжээ. Аа, тий, тэгээд одоо жоохон жоохон хийгээд үзээд лээ. Тэгээд жил болгон засвар хийж л гарч байна да хадланд. Энэ одоо хөдөө аж ахуйн яамнаас төслөөр хэрэгжүүлсэн нэг тухайн үед 500 сая төгрөгийг нь бэлнээр аваад жилөө нэг 4-5 жилийн хугацаанд хувааж төлөхөөр төсөл хэрэгжүүлсэн энэ фотон лоул гэд энэ ер нь хэр үр дүнтэй байна? Энэ бол яг ачлаад яг айтагаар ачлаад нэг гараар илүүл их сайн трактор. Дажгүй юу? Дажгүй. Одоо энэ ногоон фотон 200 хэдэн жил ашиглаж байна? Одоо 8 дахь жилдээ явж байна. Надууртайгаа яг нэг ер нь овоо гайгүй болсонгод ажгүй юм уу? Яг том трактортой болохоор их аюу улаан бодыг бол хамаагүй дээр. Аа. Амжилт давгүй. Аа. Сайн трактор л гэж би бодож байгаа шүү дээ. Одоо энэ хадуур тармуур тэгэл энэ шинэ сайхан тэр хойдлын вагонч өөрөө хийсэн үү? Аа, өөрөө хийсэн. Өөрөө хийсэн? Өөрөө хийсэн. Аа. Энэ вагонч сайхан өргөн дугуй мугуй юмнууд нь стайх юм байна шүү дээ. Тий, давхар дугуйтай өргөн 3-6-гийн вагонч ингээд хийгээд байгаа. Аа. Амар байна. Тэр хуучин портрын чиргүүлэр портрын гүүзүү ашиглаад сайхан чиргүүл хийцсэн байх энэ хоёлаа очиж үзье. Энэ чиргүүлийг бол юун зүгөө трактор зүүчин, фатфаттай зүүчин, портер зүүчихүү. Портер зүүчин. Портер зүүгээд ингээд дэлгээтэй хоёлын дэлгээ хатны 250 болоо сорчдгийг хашаарууга. За, одоо гарч очиж байна. Одоо энийг бол шинэ санаачлахаар өөрөө хийсэн үү? Аа, өөрөө. Манай үлзий тэнэг Ахмад Сүхбах гэдэг тэр үнтэйг нийлээд тойлоо хийсэн. Энэ ч одоо хуучин ачааны тэргний 30 машины чиргүүл шиг одоо бүр гартаа доодталтаа хурд мөрдтэй. Жигтэй саф юм хийсэн. Тэг хурд тэр ингээ портер номоор ингээд хурд хийгээд тужаа хурдтай байдаг. Ингээд дөрөв дугуйтай чиргүүлсэн. Аа. Ер нь аваа жоох юм ачиж хаад маш сайн яваад хаад ер нь болцоотой юу? Энэ мад ачилсан ард дээр нь 30 он ачна, өр дээр нь 30 он ачна гэвэл аа, өдөө гадааны ус тэгэл өөрөө л хийсэн. Энэ одоо ийм сайхан шинэ санаачлал, шинэ бүтээл ийм зүйлүүд хийгээд байгаа энэ босод одоо аймаг сумдад энэ ажил амьдралынхаа төлөө зүтгэж байгаа олсуудад их сайхан санаачлал байна да. Би энэ тэнд явахдаа одоо та бүхэн шиг ийм сайхан бүтээлч, ажилсаг ийм хүмүүстэй уулзаж та бүхний одоо хийж байгаа санаачилсан ийм зүйлийг одоо олон түмэн бас хараасаа хүрээсээ санаа аваасаа гэж ингэж боддөг юм аа. Тэгээд хураа дүүдээ их баярлаа. Сайхан байна. Орон нутгатаа одоо ингээд аав ээж хоёр нь тавлаг данги сайн. Сайн гэж хоёр гэртээ төвд байдаг хүртэг аага. За, баярлалаа. За, баярлалаа. Тамчис баярлалаа.